Энд төрж байна. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын их хурлын тухай хуулийн 28 дугаар зүйлийн 28.16, 28.23, 28.28 дахь заалт, Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 26 дугаар зүйлийн 26.3, 26.5 дахь хэсгийг тус тус үндэслэн эдийн засгийн байнгын хороо 2020 оны 7-р сарын 7-ны өдрийн хуралдаанаараа жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжлийн дэд хороо болон тогтвортой хөгжлийн зорилгын дэд хорооны бүрэлдэхүүний тухай асуудлыг хэлэлцлээ. Банкны хорооны гишүүдийн зүгээс тэд хороодын бүрэлдэхүүн дараах гишүүдийг оруулах санал гаргасныг хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжлийн дэд хороонд Инх тайвны Бат Амгалан, Дамбын Батлууд, Жаданбын Бат Эрдэнэ, Жамбалын Ганбаатар, Хасуурын Ганхуйг, Тогромдын Доржханд, Мөнхөөгийн Оюнчмиг, Одонгийн Цогтгэрэл, Баттүмрийн Инх Баяр. Тогтвортой хөгжлийн зорилгын дэд хороонд Сайн Буянгийн Амар Сайхан, Багагийн Баттүмэр, Даштимбэрлийн Бат Эрдэнэ, Наянтай Ганибал, Болдын Жахлан. Улсын хурлын эрхэм гишүүдээ жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжлийн дэд хороо болон тогтвортой хөгжлийн зорилгын дэд хорооны бүрэлдэхүүний тухай асуудлыг хэлэлцсэн талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.